Энэ жил Vitavit компани 15 жилээ дохиож байна. Үүнтэй холбогдуулан ажилчдынхаа дунд уламжлал болсон спортын арга хэмжээг таван төрлөөр энэ өдрүүдэд зохион байгуулж байна. Жил бүр зохион байгуулдаг Vitavit компани аварга шалгаруулах спортын тэмцээн 8 сарын 4-5-ны хооронд явагдаж байна. Өмнө нь сагсан бөмбөг, волейбол, ширээний теннис, олс татал дөрвөн төрлөөр зохиогддог байсан бол энэ жил дасны төрөл нэмэгдэн Vitavit компани 15 жилийн ой тохиож байгаараа онцлог болж байна. Vitavit компани бол Монголын анх дахь зундаа чүүс үйлдвэрлэгч компаниудын нэг юм. Энэхүү компани ажилчдынхаа эрүүл мэнд, чөлөөт цаг болон хамт олонныхоо харилцааг эрхэмлэн жил бүр спортын тэмцээн уралдааныг зохион байгуулдаг байна. Vitavit Group нь ундаа шүүсний салбарт анхдагч компаниудын нэг бөгөөд энэ салбартаа тэргүүлэгч компани юм аа. Энэ жил бидний хувьд шинэ бүтээгдэхүүнүүд зах зээл дээр нэвтрүүлсэн, мөн 15 жилийн ой давхцаж маш онцлог байгаа. За, жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Vitafit Group-ийн аварга шалгаруулах тэмцээн энэ өдрүүдэд явагдаж байна. Vitafit компани өнгөрсөн хугацаанд техник технологийн шинэчлэлийг алхам алхмаар нэвтрүүлж хөрөнгө оруулалт, маркетинг, борлуулалтын бодлогыг зөв хэрэгжүүлсэний үр дүнд Vitafit нэрийн ундаа шүүс, цэвэр ус, зүү тараг зэрэг бүтээгдэхүүнүүд нь Монголын ундаа шүүсний зах зээлд тодорхой байр суурь эзэлж олонний танил брэнд болсон. Цаашид энэ компани дэлхийд алдартай бүтээгдэхүүнүүдийг эх орондоо үйлдвэрлэхээр ажиллаж байна.